А, байна. Байна уу? За, эгчээ хөөрхөн дүү яасан? А? Та намайг энэ тэндхийн ямар ч хамаагүй амьтанд битгий зуучлаад байл та. Дүүг нь тоохгүй голоод байна шүү дээ. Юугаараа гологдоно гэж юу? Зүс царай гэж хөгийн. Ажил гэж бүр хөгийн. Та тэр хүний оронд өөрийгөө тавиад үз дээ. Намайг тоох уу? Оо, юу яриад байгаа юм бэ? Энэ дэлгүүрийн менежерийн ажлыг хэр баргийн дуртай хүн хийх үү? Хийхгүй шүү дээ. Өө, та мөн тоох байх та. Та зөвхөн миний эгч болохоор л тэгж байгаа байхгүй юу? За, би нэг газар орж яваад очъё. Чи ямар сон? Чи одоо архи авах гээд байгаа юм уу? Яах гээд байгаа? Юу нэг газар хальт ороодохъё гэж. Хөөй! Хөөй! Хүү ээ! Ингээ уур хүргээд шүү дээ. Өө! Такси! Яа! Оо, сайн байна уу? Сайн байна уу? Та орхино. Ха, цаг хэлж байна. Цаг уу? Тий. Үгүй, чи цаг асуух гэж намайг зогсоож байгаа юм уу? Тий, цаг хэлж байна. Чи Өө, ха. Чи цаг асуух гэж. Сараа, байж л даа чи. Буугаа зайл. Би чамайг харахыг хүсэхгүй байна. Үгүй, чи тэгээд намайг яа гээд байгаа юм бэ? Чи өөрийнхөө хүүхдийг авахыг хүсээ зү. Тэгээд би яах юм бэ? Тэгээ чи одоо яах гээд байгаа, надад би чиний хүүхдийг авахулсан заа юу, чи энэ мөнгө алтар мөнгө ав заа юу. Чимээгүй байл даа. Авч заа юу. Би чамайг одоо ахиж харахыг хүсэхгүй байна. Чи ямар тэнэг хүн юм бэ? Наанаа ингэж үл заа юу. Чи бас яах гээд байгаа надад? Таны цүнх. Энд хотын төв хэд гоё газар байгаа шүү дээ, тэ? Харин. Наамгүй хэн ч байхгүй. Яг л гоё хосууд ирдэг газар даа. Тэнд хосууд аюу хөөрхөн хайраа нөгөө нэг чойжилждэг тийм хаана вэ? Тийм үү? Тийм. Тэгэл энэ сааданд хосууд үнсэлцээл. Наамгүй морьчинд бие биендээ хайраа илчлээл. Аюу гоё гартай. Баярлалаа. Би чамд энэ үгийг хэлье гэж их удаан бодсон юм. Ялаа чи. Яасан бэ? Хүн харж байна. Аа, харанхуй шөнө хэн байдаг энд? Амьтан харвал харж ил байв л дээ. Хүн л харахгүй бол. Үнсэж л дээ. Аа, үнсэж л дээ. Үнсэж л дээ. Туяа. А? Юу гэнэ? Үгүй ээ, уучлаарай, би Туяа биш л дээ. Би сая Туяа гэсэн үү? Тийм. Юу Туяа вэ? Юу Туяа харин? Би туяа биш. Чи одоо битгий давраад байгаарай. Үгүй биш ээ. Чи ямар балиар амьтан бэ? Үгүй үгүй. Чи яваа яв яв. Үгүй. Үгүй битгий давраад бай өө. Үгүй. Гараа За өө. би л да би чам тайлбарлая. Манай нөгөө нэг зээ дүү Туяа гэдэг. Туяа дээр очоо. Гар гар гар. Гараа. Нөгөө үгүй би яаж хөөе би нөгөө гадуурхан авъя. Хинэ? Хинэ? Хэн билээ? Хөөе би гадуурхан авъя та. Хөөе. Нураач, нураач, нураач. Yes! Yes! Би яагаад ийм хөөрхөн юм бэ? Би яагаад ийм ухаантай юм бэ? Би яагаад ийм Болиоч их чи. Тэгэл кэнди гараж тоглосон юм. Чи хэдэн цагт ирж байгаа? Тэр яагаад дандаа кэнди гараж тоглож байгаа та бол доо боль доо. За энэ ямар хамаа байсан юм? Чи хэдэн цагт ирж байгаа юм бэ? За би явсаар байгаа л ирлээ шүү дээ. За тэр яах вэ? Хоёулаа аягүй чухал яриатай. Эгч чинь чамд хөөрхөн охин оллоо. Тэр яах вэ эгч чи? Чи битгий ингэж л да. Хариуцлагатай хандалдаа энэ чинь амьдралдаа. Боловсрол гэж профессор. Би хаа гэж согоо. Тэгэхэд нь штэ. Үнэн тасарсан охин. Ерөөсөө л Эгч чи галзуураагүй тэр хүн намайг юу гэж тоох юм бэ? Та жоохон бодит юм аа ярь л даа. Миний дүү чи өөрийгөө үнэлж сур л даа. За одоо чи өөрийгөө хар. Миний дүү чинь ийм гоё ориг өмсөгтэй, ийм гоё ориг давхраатай. Тэгээ өндөрлөөгүй хамар, гээл шахуулаагүй уруул хичнээн хөөрхөн байна. Алив? <gasps> Яана. Яа юу вэ? Халзраад эхэлсэн байж тээ. Халзраад аа? Харин тий яа. Ингээд л насны намар хүрээд ирдэг байхгүй юу? За боль доо. Нэг л өдөр ирнэ шүү дээ. За тэр яах вэ? Би ажил дээр. Үгүй чи хүнтэй суу л даа чи. Оо, жаргах замын садаа. Ерөөс юм ойлгохгүй. Нөгөө хүмүүс яач вэ чи? Үгүй уг нь одоо манай найз цаг их сайн барьдаг хүн юм байгаа. Ирмээр яасан юм бол харин. Өө ороод ирлээ шүү дээ. Ээ уучлаарай. Хоцорчлоо. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Биш миний найз чинь гүн баяр жаргалтай. Энэ нөгөө миний танилцуулъя гээд байсан охин маань шүү дээ. Оо тийм үү. Их хөөрхөн цэвэрхэн сайхан охин байна оо. За энэ миний төрсөн дүү. Миний гар дээр өссөн юм байна. Сэтгэл зүрх нь бол ерөөсөө тэр чигээрээ 999-ийн сорьцтой алт гээл бодчихлаа. Болио нөгөө чи. За яа тэг үнэн л чи. Өөртөө жоохон шаргалтай царайтай байгаа биз. За тэгээ үерхээд найзлаад тэгээд ирэхээр 999 байна уу 960 байна уу гэдээ аяндаа мэдэгдэнэ заа юмнийхөө. За залуу хүүхдүүдийн ярианд нэг хоёулаа оролцоод яах вэ? Эд юм яриад сүг хоёулаа явах уу? Ёо ёо ёо. Тий. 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 Хоёр сайхан танилцаад сайхан сууцгаа. За амжилт минь. За баяртай. За баяр. За баяртай. Явлаа юу? За амжилт. За баяртай Баярмаа эгч. Нар тусаад байна уу юу? Зүгээр үсттэй. Анх удаа л нэг хүнээр дамжуулж одоо хүнтэй танилцж байгаа шиг тий. Би бол зөндөө. Царай муутай тэгээд боловсрол нэмхэн болохоор хүмүүс намайг тоохгүй. Энэ амьдрал гэж ер нь баргаар байна. Энэ гадаа байгаа шиг л. Энэ гадаа чи цэвэрлжээс хэлэхдээ аймаар байгаа шиг шүү дээ. <sighs> Зүгээр үсттэй. Зүгээр. Яг ч үсттэй. За хоёул эндээс гарах өөр газар орж байгаа хөгжтэй байгаа юм шиг байл тэгв. За тий. Өө танилцаагүй юм биш үү? Нэр юм лээ? Сара. Санчир. Гарах хоёлаа. За гаръя. Дан дан. Аа ямар гоё дуулт юм бэ? Өө яах вэ өөрөө өөртөө хэр хэмжээнд л тохирол болж байхгүй. За, эрүүл гинтлөө. За тэглөө. Энэ өстө гоё газар ууц тий. Тийм байна. Тий, тийм манай найзууд чинь энд орж ирэхээр гоё тохилог. Тэгээд бас нэг өрөө савн тусгай. Тэгээд том өрөөтэй болохоор дураараа төгсдөг байхгүй. Тэгсэн. Өө ойрлж чарлаад энэ чинь бүжиглээс аймаар юм болгоно шүү дээ. Би чи 10 жил байхдаа нэр нэг дарга байсан юм. Юуны дарга? Ангийн дарга биш л дээ. Тэгэхдээ нэг л юмны дарга л да. Юуны? Нийлэг хариуцсан дарга. Нийлэг хариуцсан дарга. Тийм дарга гэж бас байдаг. Үгүй яг манай ангид одоо нийлэг, цайлга одоо ингээ шоудалт болно. Дандаа би зохион байгуулдаг гэсэн үг. Манай ангийн дарга өөрөө зохион байгуулахаар тал хүүхэд нь ирээ тал нь ирэхгүй. Тэгээ тэр нь нэг олигтой болохгүй. А миний зохион байгуулсан юм бүгдээ пүр гээд тэгэл дууссан байхгүй. Гоё гоё тийм. Гоё юм байна. Пүр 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 гээд ирж байгаа байхгүй тий. За одоо чи нэг дуулчих Сараа. За тэгээд бол хүш ээжийн дуу хийсэн дуунуудынхаа нэрийг хараач. Яаж ийм дуунууд болох юм бэ би? Чи нэр юу вэ? Чамд таалагдахын тулд дурлахгүйгээр үнсэлцье. Үнсье чамайгаа үнсье. Нулимсаа арч охин минь чи хуурамч эмийн сан руу атгасан нь явах цаг боллоо. Ямар сонин. Би өөрийнхөө дуулдаг дуунуудыг хийж чи ингээ санаанд үгүй байдалд орсон шүү дээ. Чи өөрийнхөө хийсэн дууг хар л даа. Яасан? Нүцгэн байхыг нь битгий хараарай. Гоё дуу шүү дээ. Гоё ч гоё л даа. Гэхдээ нүцгэн байхыг чи харамаар л байна шүү дээ. Үгүй яа. За л. Би барьчих. Чи өөрийнхөө ямар дуу хийх тэрийг чи арай өөр дуу дуул хоёлаа. Тэ. Хүй, манайх энд шүү дээ. Оо. Танайх энэ юм уу? За. Өнөөдөр их сайхан байлаа. Надад ч гэсэн их гоё хөгжилтэй л өнгөрлөө. За, би орлоо. Өө Сара. Яасан бэ? Үгүй би нэг юм хэлэх гээд байна л даа. Юу гэхээр зэрэг дахиад хоёулаа хэзээ хөгжилж болох вэ л гээд асуух гээд байхгүй юу? Надад л үзүүлэх юм зөндөө үлдсэн шүү дээ. Тийм үү? Тий. Би өнөөдөр яагаад чамтай учирсан юм болоо гээд аягүй өөрөөсөө асууж байна л даа. Тэгэхээр одоо би чамд таалагдсан гэсэн үг үү? Тий. Гологдоогүй юу? Гологдоогүй. За. За. За би орлоо. За баяртай. Баяртай. Сайхан амраарай. Баяртай. Мөн үү манайх? Чи одоо миний 10 Чи ямар аймар хөгийн юм бэ? Танайх яагаад ийм хөгийн үстэй байсныг мэдэх үү? Танайх чи ангийнхаа нэг охинд дурлахгүй юу? Тэгээ нөгөө охин тоохгүй араас нь гүйж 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 байгаа гэрт нь очиод хоёулаа үерхээд хүүгээ гуйсан чинь нөгөө охин би чамтай үерхмээр байна л даа. Тэгэхдээ би хайртай хүнээ хуурч чадахгүй гэсэн бохгүй юу? Тэгсэн чинь танайх чи чиний хайртай хүн хэн гэсэн чинь нөгөө охин Backstreet Boys-ийн Nick гэж хаалга асуухгүй. Тэгээд наа чи Backstreet Boys-ийн Nick болж байгаа байхгүй юу? Хөөе, Гана. Чи одоо яг над Секо ахын үсийг хараад та. Өөрийнх нь үсийг хараад чи одоо. Бас миний шиг үсээ хожлого хуваачихсан байгаа сте. Угаасаа тэр үед чи дандаа үсээ хожлого хуваадаг мод байсан байхгүй юу? Өө яс юм дээр чи чинь тэр охин сайн байсан биз дээ чи. За зүгээр одоо битгий тэгээрэй. Hi everybody! Юу байцгаана вэ? Өөш цэкэ төгөлдрөө. За би та хэлэх гоё мэдээтэй байна. Та сонсч дээ. Ой, Гана чи ахыгаа юу гэдэг лээ? Та хүн амьтантай үерхэж чадах уу? Аа ингээ басаадаг гэсэн. Өнөөдөр эдэр насанд баяртай тоглоом дууслаа найзуудаа. Ямар уу? Чи одоо мэдрэлцэн зүгээр үү? Үгүй би зүгээр байж тээ. Та нар итгэхгүй байгаа юм уу? Би өнөөдөр бүр тасарсан хөөрхөн охинтой танилцлаа арай. Үнэндээ тасарсан. Одоо би бол энэ жил бараг тэр охинтойгоо гэрлэх байхаа. Аа. Морицхоо. Морицхоо. Шууд гэрлэх үү? Аа мэдэхгүй. Үнэн юм дөө тэгэхдээ. Та нар яагаад намайг басамжлаад байгаа юм бэ? Аа? Би ч сайн ч муу ч ирэх юм байгаа үсттэй. Ой тэгж ярих юм бол Ганаа хөөе. Тэр охин биш дээ чамаас хэд дахин илүү хөөрхөн болдоо. <laughs> Йоо тэр би хамаа гар гаруу нүүр царай юу юм бэ? Зөвөр урлагийн бүтээл. Үнэндээ тасарсан охин. Өш ингээ найз би маргааш ачаал үзүүлье тэхөө. Та гаруу нэг хараадах. Хөөе Ганаа чи бол зүгээр хараад ухаан алдна. Харин манай хоёр найз төгөлдөр та зүгээр хэлчээн зүгээр суга татна заа юу. Таг гацсан шүү дээ. Ухаан алдах нь ч юу юм бэ? Үнэн болтугай. Тэр охины чи олигтой амьтан байгаас ингээ бүр би энд залбираад байж заа юу. Ой Ганаа гуай чи яагаад байгаа вэ? Чи одоо тоглоом заадаг мааш юм бэ чи? Өө чи ахаараа тоглосон хүнийг яаж чи үзэх вэ? Яа! За. Та тэрийг харах юм бол шууд шүлсээ гоожиж болно. Наадах чинь бол нэг л итгэхгүй байна. Ой Сара. За юу вэ? Манай хоёр найз чамтай танилцъя гэдэг. Гэв гэт дууцанд уучлаарай. За танилц. Үгүй чи тэгээд намайг яа гээд байгаа юм бэ? Чи өөрийнхөө хүүхдийг авахуулахыг хүсэн биз дээ. Тэгээд би яах юм бэ? Тэгээ чи одоо яах гээд байгаа надад би чиний хүүхдийг авахуулсан заа юу чи. Цэко Санчирын найз. Чи байж л та. Би төгөлдөртэй танилцах гээд байна. Энэ манай найз Unitel-ийн салбарт менежер хийдэг. Төгөлдөр. Сайн байна уу? Сара. Төгөлдөр. Энэ гоо сайхны салонд менежер шиг ухаантай. Ерөнхий менежер. Тэгэл болоо шүү дээ. Манай Санчир гараад өгчээ. Аа? Ёстой хөөрхөн юм байна. Ай. Би нэг 0 орчих. Өөр чи хурдлаарай. Юу захиалга миний авах уу? Зөвчөө миний өгч. Монгол нэрийн жижиг юм. Яахаар энэ таардаг вэ? Юу? Юу чи санаа битгий зовоо заа юу. Хоёулаа энд өнөөдөр анх удаагаа л уулзаж байгаа болъё. Ойлгосоо? За. Хой! Юу болж байгаа юм аа? Хой! Юу болж байгаа юм бэ? Хөш. Чиний бодож байгаа шиг биш буруу ойлгоод байна чи. Юу? За. Я. Өө чи араас чи гүйн явж байгаа чи. За уучлаарай. Би бол санаатай чам руу. Аа. Цэку нэг хүүт юм гэдэг. За чам таалагдвал хөлрөө. Үгүй яах вэ дажгүй юм байна. Юу гэж байгаа дажгүй шүү. Гоё хөөрхөн буугаад тий. Аа? Аа shit. Хөөе. Тэр Сарагийн нүдийг харсан уу? Аа. Яасан? Хараагүй юу? Анзаараагүй юу? Нэг л тийм зэвүүн гуниг хурцсан зүрх нь шархалдсан тийм аймар муухай хүйтэн нүдтэй байгаагүй юу? Лаана инээгээл тэгсэн мөртлөө нүд нь бөөн гуниг. Хотлоо инээгээл нүд нь бөөн энийг цаанаа шархалсан зүрх мөрхтэй нэг л эвгүй байсан да. За тэр зүрх мөргөн шархлах ямар хэнд хамаатай юм бэ? Би тэр чинь доорхноо эмчилж шít. Ер нь анхны хайр нь бүтэлгүйтээгүй хэн байгаа вэ бидний насанд тийм биз дээ. Дандаа л бүтэлгүйтдэг шít. Үгүй анхны хайр нь бүтэлгүйтсэн биш бүр анхны амьдрал нь бүтэлгүйтсэн байвал яах вэ? Би чамд анхны хайр нь бүтэлгүйтсэн гэдэг болохоос анхны амьдрал бүтэлгүйтсэн тухай юм яриагүй шүү дээ. Хөөе найздаа хэрвээ өмнө нь амьдрал үзчихсэн хүүхэнтэй бол харин би хэзээ ч амьдрахгүй шүү. Тийм үү? Үгүй хэзээ ч үгүй. No. Үгүй ер нь анхны амьдрал нь бүтэлгүйтсэн байсан чи яадаг юм тэр чинь тийм биз дээ. Хүний амьдралд юу ч тохиолдож болно шүү дээ. Харин би үгүй гэдэг шүү дээ. Хоолой дээр хутга тулгасан ч би үгүй. Үгүй харин тэгээ анхны амьдрал нь бүтэлгүйтсэн байсан ч гэсэндээ яадаг зүгээр юм биш үү л гэж би хэлэх гээд шүү дээ. Яадаг юм. Харин ч зүгээр юм биш өөрийнхөө ойтойгон л өсвөө үстэй. Тэр наа чи нэг зөв юм байгаа шүү. Наа чи өнөөдөр дүлгэнэл тэр нүдээр хар. Дүлгэнэл. Наа чи тэр 0 мойлын тэргээр гүйгээл Сараа марагийн гар марыг барайл. Нэг хийгүйсэн. Ой за одоо битгий тэнэгтэй гараа өө. Төгөлдрөө чи арай манай Сараатай очиж наалдах гэдэг юм шүү дээ. Наалдаад байхдаа яадаг би ямар цавуу юм уу? Ой юу ч наал. Тэр нэг эвгүй байгаа шүү. За цэвгүй. За зүгээр байгаарай. Чи бид хоёр лөө нэг ихсэлж харж байгаад үгүй шүү дээ гэж хэлж тэр. Тэр хараа. Нүдийг хараад Өө нэр дээр дээр Тэнэгтэй гараа энэ хоёр чи. За чи хэл. Юу хэл гэж. Чи над харин хэлээ мэдээрэй чи хэл амаа. Зүгээр байж чинь. Сэку наадах чинь надад адааргаад байгаа биш үү? Аа? Чи юм бас тэгж байгаа тэтгцээрээ гаргаж зэвүүн сэргэлэн зовш шүү аа. Чи өөрийгөө хичээ өөр. Юм уу тэтгцээрээ гаргаж аа зэвүүн ээ. Маникюр наана лээ. Зүүн гар талд. Аа за баярлалаа. Тавтай морилоорой. Тавтай морилно гээл гэж нөө. Өнөөдөр миний онгорын будаг модгийн шингээ айгүй хөөрхөн биш үү? Миний онгорын чиг. Би яахлаар чиний онгор болдیں۔ Зээлсэн мөнгө хурдан өг. Юу лээ? Юу лээ гэж. Аа. Тэр чинь нөгөө юу штэ? Манай нөгөө дээр ажилладаг Unitel-ийн нөгөө нэг ахлах менежер найз нь штэ. Тий. Тэр чамд өгнө гэсэн штэ. Өө тэр зээлсэн юм уу? Тэр зээлсэн штэ. Өө тэгвэл боломжтой болохоор өгөөрэй гэж нэг хэлээрэй. За. За тэгэхээс. За явлаа. За. Баяртай. За битгий бонгартаад байгаа бай. За Булган сормуус мейкап цэвэрлэгээ. Спа орох гэж байна уу тий? Баруун гар талд. Тавтаа барилаарай. Оо, ахлах байхгүйсэн байх даа. Ариуна! Яасан? Энэ сүг хэн энд тавьсан? Би тавьсан. Би чамд хэлээ үсттэй. Энэ чиний хийх ёстой ажил биш. Миний хийх ёстой ажил гэж хэлээд ахт чинь. Яах гэж дандаа хүний өөдөөс ингэж зөржээд ин чи? Чи ямар сонин юм бэ? Хүй. Та хоёр чи миний өрөөнд юу хийж байгаа? Сүү. Оо, баярлалаа. Би харин бэлдсэн. Нөгөө албан тооцоод оруулж ирсэн үү? Оруулаад тэнд тавьсан байгаа. Юу? Ахлахаа. Нээрээ юу Сара гэдэг хүн тантай уулзъя гэж хэлээ. Аа. Тантай. Ингэнэ. Сара. Доор нэг давхар кафед байгаа. Тийм үү? Тий. За би тэгвэл ойрхон гарчхаад ирэхээс. Үгүй юу та наад сүүгээ явж байхдаа уучихгүй. Тэг яг явж байхдаа ууч. Тий. Ахлахаа таны хүн хүлээгээд байгаа шүү дээ. На, угаасаа дуусчлаа. Тавч чинь тайлагдчих. Үгүй яана. Ямар балай юм бэ? Чи наад тов чи албаар тайлсан биз дээ. А? Үгүй юу гэж дээ? Чи өчигдөр их гайхсан уу? Үгүй яг. Би яг ч Санчиртай уулзахгүй. Би уг нь хүний нууцыг сайн хадгалж чаддаг гэж танд хэлсэн биз дээ. Хоолн Санчиртай уулзаад миний амьдралд нар гих шиг л болсон. Тэгэхдээ би дахиж уулзахгүй. Таны царайг харахаар миний өмнөх амьдрал нь харагдах шиг л болох юм. Санчирт маань хэцүү байх байх даа. Уг нь энд чи өмнөх амьдрал ямар ч хамаагүй шүү дээ. Санчир та хоёр л өөрсдөө болоод ирээдүйгээ сайхан. Тайвшир та. За ийм дээрээ тулаа те. Энийг одоо яана нээрээ? Бүр галзуурах нэ. Одоо яана? Яй! Ээж! Оо тэнэг машин чи. Аргууд гэрлээ асуухгүй юу гоё чи тий. Муу айлгаж байгаа юм. Юундаа зочоо? Ямар нэгэн нүгэл хийгээ юм чи? Тэгэхгүй яа чи. Чи байсан бол адилхан айр үсттэй. Би өдөр ажил дээр ч очсон шүү дээ. Чи хаана байсан? Юу? Өдөр үү? Хаана гэдгийг ажилтай л байхгүй юу? Өдөр гэсэн үү? Юу яасан би өдөр нөгөө сав орохгүй юу? Нөгөө хир үрдэг. Чи мүү нээрээ? Чи арайч дээ чүмүн. Би яасан юм хөөе? Байна уу? Санчир уу? Тийм ээ, тийм хаана байгаа? Би гэртээ байна. Ууцсан байна. Согтсон одоо боль гэж үгүй оо штэ. Би одоо очлоо. Яасан юм бэ? Юу болсон юм? Зээгүү. Өнөөдрөөс эхлээд Сараа надтай уулзахгүй гэнэ. Намайг хаяжлаа. Миний амьдрал үнэндээ л утга алгаа. Яагаад миний амьдрал ийм онцгүй байд юм бэ? Аа таарч тохирохгүй бол эртхэн болсон дээр. Тэ? Өө чи ингэж ярьж болохгүй шүү дээ. Чи жинхэнэ хайртай болож үзсэн юм уу? Үзээгүй байхгүй чи. Та нар ерөөсөө мэдрэхгүй байна. Та нар мэдрэхгүй байна. Миний цээжийг урж байгаа цусан нулимсыг та нар мэдрэхгүй шүү дээ. Чи гал дээр тос нэмээд нөгөө хөө? Таарч тохирохгүй шиг. Нэгдүгээр ах байлаа найзуудаа. Чи үнэн биз дээ. Аа? Хаяа чи хайчих вэ? М? Өө тэжэр хайчих. Юу гэж юм бэ? Би бас 0 орж болд юм уу үстэй. Чи одоо ганцаараа чадах юм уу? Чи сүр. Ой! Ой, ээ. Шоо! Чи яаж байгаа бэ? Аа? Би чамайг харсан шүү. Тэр Сарат хоёр ямар учиртай ч юм уу? Аа? Чи яаж байгаа чи? Чи тэр Сараа бид хоёр хамт байхаараа яадаг? Ой, хамт байхаараа яадаг? Чи өөрийгөө хар. Чи ямар бие юу? Энэ санчир чи дөнгөж саяхан дурлаад хэзээ юм биш. Баярлаа хөөрөө явж байхад чи найзынхаа найз охиныг ингэж болж байгаа юм уу? Чи юмны учрыг ойлгохгүй яагаад над руу дайраад байгаа аа? Чи дайраад байгааг тэгэлгүй байд. Аа? Чи намайг тэгэж боддог болсон тий? Сэхүү. Зөө хамаагүй би танай гэрт амьдардаг байж болно. Чи ямар бие юу? Өдрөө би тэгэхдээ чамд үнэнийг хэлэх гэсэн зөө. Чи намайг ингэж ойлгож байгаа юм тий? Чи намайг өнөөдөр ингэж ойлгох юм уу Сэхүү? Өө. Чиний бодож байгаа чи тэгвэл эндүр ойлгож байна уу? Аа? Яасан бид хоёр? Тэр Сарааг чи би урд нь таньдаг байсан юм. Тэгээ юу гэж? Урд нь би гудамжинд нэг удаа тааралдсан юм. Тэр чинь нөхөртэй байсан заяа. Тэр байтугай хүүхэдтэй байж байгаад хүүхдээ авахуулсан тухай ярьж байхад би сонссон юм. Тэгээ яах чи? Би чи ингэ хэлсэн бол би ойлгоно шүү дээ. Хүн хийж чадахгүй дотроос бачуураа явж байгаа чинь. Бид гурав яах гэж найзалж нөхөрлөж байгаа юм? Аа? Яах гэж найзалж байгаа бэ? Чи нөхөрлөлийн төлөө юм байгаа үстэй. Тэгээ яах вэ? Намайг буруугаар Байж байгаа энэ одоо яач вэ? Хойш. Шартаад байна ах. Манай Санчирт үнэхээр хэцүү байх шиг байна даа. Нөгөө хэлдэг хэдэн үг айш хэлэхээ байж. Яй! За сүртэй энтэй. Та битгий тоглоом хийгээд хэл та. Над үнэндээ хэцүү байна шүү дээ. Хээ хөрхөө. Болоогүй л байна даа дүүнер аа. Хойш миний дөө. Эр хүн гэдэг чинь хаягдсныхаа тоогоор ухаан сууж эм хүн гэдэг чинь хайрласныхаа тоогоор нулимсаа унагаж хорвоог бардаг гэдэг байгаа шүү. Жаахан ухаан суу. Тэгж л болно заа юу. Намайг хар. Аа? Мөн ярива баасаа. Одоо би тань шиг гойн яваадах уу? Гойн явлаа гэж юунд буруу байгаа? Аа? Тийм шүү дээ. Юунд буруу байгаа юм бэ? Баасаахан хэлж байгаа үнэн шүү дээ. Бодоод үзэлтэй. Гойноосны буруу байхгүй. Болохгүй бол тэр л үд, болохоор бол энэ л үд. Биш Санчир ах. Танд энийг өгч. Аа? Тэр охин. Хүү. Тэнгэр бурхан ивэж байгаа юм биш үстэй арай. Тэр чинь толгой тархиа нэг юм ингэж байгаа юм биш үү? Ой. За баяр хүргэе. Уучлаарай андуурч. Тэр залуу та биш. За би амжиг үү. Наад нэр үнэндээ хэцүү байж штэ. Сейчас. Хоёр нөгөө согтуу хүүхэн тэгээ дахиж тааралцсан уу? Гүүч. Тэр одоо эцсэндээ үхээ биз? Амьдралын чинь мөрөөдлийн болсон тэр эр хүн байж чадах уу? Чадalгүй яадгийн. Жинхэнэ миний заяаны байна. Суухгүй байсан. Танил. Манайх төгөлдөр. Дараа найруулагч байхгүй. Тэгээд миний хамгийн сүүлд хийсэн мюзикл жүжигээр бид хоёр танилцаад тэгээд дотноссон юм байна. Жон дорд үзээд нүгөө юу? Энд доромжлох та. Чи доромжлох. Битгий доромжлоод байгаарай за юу. Үгүй найз ийм байхгүй да, чамайг жоохон согтсон байна гэж яахгүй л да. Ингээд давхрамттай явж байгаа юм өгшөө. Би юу? За арайч те. Бүр хоёр давхар гэж. Яана тийм үү. Гурван давхартай болчихсон юм байна дөө.